Миний энэ одоо 8 бүтээл нийтдээ 3,339,800 удаа хатгалт хийсэн байдгийг. Утасныхаа одоо уртаар тооцох юм бол 24 км 800 м газрыг одоо үндсэндээ гар хатгамлаар туулсан байдаг юм аа. ICC-ийн сайтын удаа Монголд анх удаа хэрээсэн хатгамлаар дэлхийн 7 гайхамшигыг уралсан уран хатгамалж оюун чимгээг онцолж байна. За тэрээр энэ хүү бүтээлээ 12 жилийн хугацаанд урлаж соёлын яамны үзэсгэлэнгийн танхимд байршуулад байгаа юм. Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Намайг Бацхан оюун чимэг гэдэг технологийн багш мэргэжилтэй улсад 31 тэгшилдээ багшилж байгаа. Австри улсын Klagenfurt хотод аялж явахдаа дэлхийн жижигрүүлсэн гайхамшгуудыг баримл гайхамшгуудыг үзэж сонирхож явахдаа хатгамалд оруулж болох юм байна гэж бодсон. Тэгээд анхны 7 одоо хувилбараар нь зураг хэлбэрт оруулж тэрнийг хэрээсэн хатгамлаар хатгаж уралсан. За энэ бүтээлүүдийг нийтдээ би 2010 оны 10 сараас 2022 оны 3 сарын 15-ны өдрийг хүртэл нийтдээ 12 жилийн хугацаанд уралсан. За 7 бүтээлээ хийж дуусчихад Монголоос нэг гайхамшиг оруулъя гэж бодсон. Тэгээ нэлээд судалж үзсэн чинь дэлхий дээр яг одоогор бол цонжин болдог морьт хөшөө маань дэлхийд хамгийн том тооцогддог морьт хөшөө байгаа юм билээ. Яг одоогийн байдлаар тийм учраас би цонжин болдгийг сонгож хийсэн байгаа. Би өрөөндөө бүгдийг нөлгцсэн байсан чинь багшаа энэ морьт хөшөө чинь дэлхийн гайхамшигт ордог билүү гэд манай гадаад багш асуусан. Тэгэхээр нь бид гэсэн яг одоогоор бол дэлхийн гайхамшигт манай цонжин болдог бүртгэгдээгүй. Гэхдээ манай гайхамшиг гэж би хэлж ирсэн. Энийг хийхэд мэдээж хэрэг анхаарал 100% төвлөрнө. Нэг зураг нь хамгийн доотлын өнгө нь 30-аас 35 өнгө. Тэгээ дээдлийн өнгө нь 70 өнгөний утсаар ойж байгаа. Тэгэхээр бол энийг дандаа чөлөө цагаараа өөрийнхөө гэрт ойдог байсан. Гэрт ойх нөхцөлийг бүрдүүлдэг бол гэр бүлийн хүмүүс байсан. За ялангуяа миний зээ охин одоо 9 настай зээ охин маань нэгэн ухаан орсон цагаас хойш маш их оролцдог болсон. Ерөнхийдөө бас нэгэн энэ цулгын өнгөнүүд дээр бол бас ажиллаж исэн. Тэгээд гэр бүлийн хүмүүс маань бол маш их дэмждэг. Одоо үндсэндээ бол одоо гэрийн эзэгтэй ажлыг сүүлийн 12 жил бол орхисон гэхэд болно да. Миний зээ охин төрөхөд энийг оруулж исэн. 2014 оны 3 сарын 17-нд төрсэн миний охин. Тэгэхэд би энийг дуусаагүй байсан. Энэ хавцаал явж исэн ба. Манайх урчууд ихтэй штэ маш мундаг уран үйлчин бүсгүүчүүд байгаа. Тэгвэл мэдээж хүн бүхэн одоо өөрийнхөө уран бүтээлийг бас тодорхой хэмжээний үн цэнтэй байлгахыг хүсдэг байж таараа. Тэр бүхэн маань Монголдоо л байгаасаа гэж багш нь хүсэж байна. Эмэгтэй хүний зүнхэнд уруулын будаг, ингэсэг гоё л явдаг юм ээжээ. Таны зүнхэнд утас зүү давуу явж байгаа ямар учиртай юм бэ гэжсэн. Миний том охин тэгжилж исэн. Тэгтэл би тэрийг нууж байгаа л аяж дуусгасан. Австрид амьдарч байгаа том охины маань нөхөр, манай том хүргэн, баг хүү хоёр маань энэ номнуудыг одоо ингээд бүтээж өгсөн. Тэгээд энийг хийж явах явцад найзууд нь үзсэн байсан. Тэгээд энд ерөөсөө энэ бүтээлийг чи авмаар байна гэж санал тавьсан байлээ. Тэгээд тэр хэлэхээр нь би тэгсэн ямар ч үн хүрдэг ээж нь гадагш нь явуулахгүй. Энэ Монгол хүний уран бүтээл. Монгол одоо улс их орондоо үлдэгэ. Магадгүй 50 жилийн дараа тий Монгол хүний гараар бүтсэн юм гэдэг энэ үнэхээр бас гайхамшиг болох юм билүү гэж л бодсон би.